Энэ үйл явдлыг харахад найзуудтайгаа нэргэж байгаа мэт харагдах боловч маш чухал бизнес гэдгийг ойлгох хэрэгтэй. Хундгыг хэрхэн өргөх талаар зааж байгаа харилцааны урлагийн сургуулийг үндэслэн байгуулагч бол Шив Вэлан юм. Бид сайн уудаг. Гэхдээ энэ нь согт гэсэн хэрэг биш. Архтарсыг их хэмжээгээр хэрэглэдэггүй. Сархад бол хүмүүсийг илүү аз жаргалтай, ая тухтай болгох хэрэгсэл гэж ойлгож байна. Бид амархын тулд архтар суудаг. Гэхдээ үүнийг дарамттай, бухимдсан үедээ хэрэглэдэг гэж ойлгож болохгүй. Бүгд найрамдах хятад ард улсад бизнес эрхлэх, бизнес яриа хэлцээр хийх зэрэг нь олон зууны турш хоол болон архтай хамт байсаар ирсэн. Гэхдээ зөвхөн архийг хэрхэн уух, хундгаа хэрхэн барих тухай бус харилцааны өөр олон аргыг энэ сургуульд заадаг байна. Бид энд хүмүүс дэвгүй сэтгэгдэл төрүүлэхгүй хэрхэн соёлтойгоор архинаас татгалзахыг заалгадаг. Энэ бол надад маш хэрэгтэй. Энэ сургуульд яг энэ чиглэлийн хичээлийг 4000 гаруй оюутанд заасан байна.